Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчтэй. Манай энэ өнөөдрийн бизнес to бизнес нэвтрүүлгийг хэлж байна. Өнөөдрийн бид бүхний ярих сэдэв бол тендер гэдэг сэдэв байгаа. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Perfect Solution гэдэг компани захирал Чимэд төрж оролцож байна. Танд энэ өндөр минь төргий баярлалаа. За бид өнөөдөр тендер гэдгийг сонгосон, сэдвийг сонгосон танай компани бол тендерийн үйлчлэгээний чиглэлээр ажилладаг компани гэж би ойлгож байгаа. Та үзэгчдэд өөрийгөө болон компаниа авч танилцуул. За манай компани бол ер нь тендеринг гэж шууд ойлгож болохгүй л дээ. Зөвлөх үйлчлэгээний компани. Манай компани ихэнхдээ урт хугацааны бодлого боловсруулах, бизнесийн стратегиуд боловсруулах, засгийн газрын хөтөлбөр боловсруулах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Манай үйл ажиллагааны нэг чиглэл нь бас яхаар худалдаа авах ажиллагаатай холбогддог л та. Одоогоор манай компани үйл ажиллагаа явуулаад 6 жил болж байна. Зөвлөх үйлчлэгээний салбарт бол доктортой үйл ажиллагаа явуулж байгаа үндэсний компаниуд нэг. За бид бүхэн үзэгчдэд тендер гэж юу болох талаар мэдээлэл өгөх зорилготой байгаа. Тийм учраас тендер гэдэг үгийг та олон улсын жишг Монголд байгаа жишг талаас нь тайлбарлаад ойлголт өгөөд эхлүүл юу гэж хэлэх вэ? Ерөнхийдөө яг хөө тендер гэхээс өмнө худалдаа авах ажиллагаа гэдэг ойлголтыг ярих нь зүг байх л гэж бодож байна л дээ. Худалдаа авах ажиллагаа гэж юу юм бэ гэхлээр хоёр тал нэг нь бараа бүтээгдэхүүний зарах гэж байгаа, нөгөөх нь худалдаж авах гэж байгаа хоёр талын харилцааны худалдаж авах гэж байгаа талынх нь үйл ажиллагааг нь худалдаа авалт гэж нэрлэж байгаа. Тэгэхээр бол ихэнхдээ бидний мэддэг зах зээлээс бол жоохон ялгаатай. Жишээлх юм бол биднэрт амьдрал дээр ихэнхдээ бол бараа солилцоо яаж явагддаг вэ? Худалдах гэж байгаа санал талын санаачлага дээр үндэслэгдсэн харилцаа явагдаж байдаг. Худалдаа авах ажиллагаа бол илүү хэрэглэх гэж байгаа талын одоо хэрэгцээн дээр тулгуурлагдсан үйл ажиллагаа явагдаж байдаг гэдгээр бол зарчмын ялгаатай л да. Тэгэхээр товчхондоо бол юу гэж хэлж болох вэ гэхээр худалдаа авах ажиллагаа гэдгийг бол маркетингийн яг нөгөө тал нь гэж ойлгож бас болно л да. Яагаад тэгэхээр маркетинг гэдэг бол худалдах гэж байгаа талын санаачлага дээр үндэслэлсэн үйл ажиллагааны зохицыг бол бид нар маркетинг гэж ойлгодог бол хэрэглэх гэж байгаа талын одоо хэрэгцээн дээр үндэслэн бараа солилцоо явагдаж байгаа үйл ажиллагааг бид нар худалдаа авалт явагдаж байна гэж ингэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр тендер гэдэг нь бол ерөнхийдөө бол тэр худалдаж авах гэж байгаа талын хүсэлд нийцүүлээд ирүүлж байгаа саналыг бол бид нар тендер гэж ойлгодог. Жишээлх юм бол бид нар бараа бүтээгдэхүүний зах зээл дээр бараа солилцоо хаана явагдаж байгааг худалдах гэж байгаа талын санал дээр үндэслээд бэлэн болсон байгаа саналыг бол бид нэр одоо юу гэдэг тодорхой үнийн саналуудыг бол одоо худалдаан дээр байгаа дэлгүүрийн лангуун дээрээс ч юм уу олж хардаг бол худалдаа авах гэж байгаа талын хүсэл дээр суурилсан үнийн саналыг ирүүлж байгааг нь бол бид нэр тендер ирүүлж байна гэж ингэж ойлгодог. За энэ худалдаа авах гэж байгаа захиалал өгч байгаа талд нь хинж байж болно. Ер нь бол энэ салбар бол 20 дугаар зууны эхнээс бол эрчимтэй хөгжиж эхэлсэн гэдэг. 1900 ялангуяа дэлхийн 2 дугаар дайны үед бол яасан бэ гэхээр фронт дээр дайнд оролцож байгаа хэсгийн ард талыг хангана гэдэг том логистик гэж одоо логистикийн салбарын хөгжлийн дэс хэлдэг л дээ. Тэрний одоо байнгын бэлэн байдал бараа бүтээгдэхүүний тасралтгүй нийлүүлэх гэдэг бол маш чухал асуудал болж эхэлсэн. Энэ үеэс бол шинжлэх ухаанч байдлаар энэ сүлжээг яаж бий болгох вэ гэдэг юм сүлжээ одоо жишээлх юм бол одоо нийлүүлэлтийн сүлжээ гэж хэлдэг шүү дээ, supply chain гэдэг. Энэ бол хөгжиж эхэлсэн байт юм л да. Худалдаа авах үйл ажиллагаа хаана илүү хөгжсөн бэ гэвэл зах зээлийн эдийн засагтай улс орнууд жишээлх юм бол Англи, Америк гэх мэтлэн улс орнуудын цэргийн хангалтыг нийлүүлэхэд хувимжлэлээс бараа бүтээгдэхүүнийг нийлүүлж ирсэн. Тэр үед ирүүлж байгаа саналууд бол худалдаа авах ажиллагааг бол шин шатнд гаргаж хөгжүүлсэн л дээ. Тэгэхээр манай улсын хувьд бол төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засагтай социалист системийн үед бол худалдаа авах ажиллагаа хөгжөөгүй гэж хэлж болно. Энэ бол 90-ад оноос хойш бидний нийгэмд тулгарсан цоо шин хандлага, цоо шин онол, цоо шин үйл ажиллагаа. Тэгэхээр бид нар бол хинээс суралцах хэрэгтэй гэвэл хувийн хвшил хөгжсөн тэр системд төр бараа бүтээгдэхүүнийг яаж худалдаж авч эхэлсэн бэ? Тэрний хөгжлөөс бид нар суралцах хэрэгтэй гэж бодож байна. Худалдаа авах үйл ажиллагаа маань энэ үйл ажиллагааны бүтээгдэхүүнүүд хэдэн төрлөختөг вэ? Ямар төрлөختөг вэ? Ер нь бол яг хуу цаана нь бол хүний хэрэгцээг бол бид нар хүний хэрэглэж байгаа юм бол бараа
ажил үйлчилгээгээл ерөнхийдөө 3 хуваачиж байгаа. Жишээлх юм бол бараа гэдэгт нь бол шууд худалдаж аваад хэрэгэлдэг одоо бараа бүтээгдэхүүнүүдийг ойлгож байна. Ажил гэвэл одоо надад байшин барилгах хэрэгтэй бол хин нэгнээр хийлгүүлэх хэрэгтэй, барилгаа бариулах хэрэгтэй болж байгаа. Тэрийг нь бол бид нэр ажил гэж ойлгодог. Үйлчилгээ гэдэг нь бол одоо биднэрт хэрэгтэй одоо тэр сервисүүдийг бид нэр үйлчилгээ гэж ойлгож байгаа. Үйлчилгээг нь бол дотроо зөвлөх үйлчилгээ, зөвлөхийн бус үйлчилгээ гэдэг хоёр хуваачдаг л да дотор нь. Тэр ерөнхийдөө худалдаа авах ажиллагааны нэг зарчим байдаг. Юу худалдаж авах гэж байгаа нь бол тийм чухал биш. Яаж худалдаж авах гэж байгаа нь хамгийн чухал асуудал. Тэгэхээр бид нар бараа бүтээгдэхүүн байна уу, ажил үйлчилгээ байна уу, бид нар худалдаж ямар арга замаар яаж худалдаж авдаг вэ гэдэг дээр нь энэ худалдаа авах ажиллагааны үндсэн суурь, онолууд, үйл ажиллагааны зарчмууд нь тодорхойлогдож байна. Is the home of the Mont Blanc manufacturer. Манай Монгол улсад энэ худалдаа авах процесс хэрэг хөгжиж байна. Энэ аль саяны таны 3 нэрлсэн бүлэг төрлийн аль хэсэгт нь илүү үйл ажиллагаа явагдаж байна. Ямар төрлийн бүтээгдэхүүн ер нь их захиалагдаж байна. Өнөөдөртөө аль нь захиалагдах уу? Ирээдүйд ер нь аль нь хөгжих үү? Жишээ нь зөвлөх хөгжлийн салбар бол хөгжих хандлагатай надад санагдаад байна. Ерөнхийдөө бол Монгол улс бол 1992 онд шинэ үндсэн хууль баталснаас эхлээд өмчөө олон хэлбэрийг зөвшөөрч эхэлсэн тийм. Тэгэхээр энэс өмнө бол зах зээл дээр байгаа ер нь нийгэмд байгаа бүх бараа үйлчилгээг бол төр хийж ирсэн байхгүй. Тэгэхээр 92 оноос хойшоо бол яг хувийн хвшлийнхаа өмчөө олон хэлбэрийг хүлээн зөвшөөрсөн. Ялангуяа хувийн хвшаад суурилсан эдийн засгийн систем бий болсноос эхлээд бол бараа бүтээгдэхүүнийг төр үйлдвэрлэхгүй байхыг илүүд үзэж ирсэн. Одоо жишээлбэл энэ бол шууд хэлэхэд бол зах зээлийн эдийн засгийн харилцаанд суурилсан нийгмийг бид нар байгуулж байгаа шүү дээ. Тийм учраас бол төр бол өөрөө бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэх биш, хувийн хвшлийн үйлдвэрлэсэн бараа ажил үйлчлэгийг худалдаж авах нь зөв юм а гэсэн суурь зарчим дээрээс хувийн хвшлээс бараа бүтээгдэхүүнийг худалдаж авч эхэлсэн гэж ойлгож байна. Гэхдээ бол улс орны эдийн засгийн тухайн үеийн нөөц бололцоо нас шалтгаалаад төр бол тийм ч их бараа бүтээгдэхүүнийг зах зээл дээрээс авдаггүй байсан. Ялангуяа 2000 оны хүртэл бол төрийн худалдаа авалт маш бага байсан. Нөгөө талаас бол хувийн хвшил бас нийлүүлэх чадахгүй байсан. Тэр үед одоо хувийн хвшил дөнгөж боожж байсан. Одоо өнөөдөр бол энд бол маш том өөрчлөлтүүд бий болж байна л да. 2000 онд бол анхны 2001 онд санаж байна. Монгол улсад төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгийг худалдаа авах тухай хууль батлагдаад эндээс бол одоо тодорхой процедурын дагуу, дүрм журмын дагуу хувийн хвшлээс бараа бүтээгдэхүүнийг худалдаж авдаг болж эхэлсэн. Бас нөгөө нэг явахгүй байгаа тал болж байгаа. Жишээлх юм бол төр зарим одоо хувийн хвшлийнхэн хийж болох ажлыг өнөөдөр хүртэл хийсээр л байгаа. Ялангуяа зөвлөх үйлчлэгээний салбар дээр. Сүүлийн жилүүдэд Монгол улсын эдийн засгийн чадвар бол үлэмж хэмжээгээр нэмэгдэж байна те. Улсын төсвийн хэмжээ бол маш хурдтай нэмэгдэж байгаа. 2000 онд худалдаж авч байсан бараа бүтээгдэхүүн 2010 онд худалдаж авч байсан бараа бүтээгдэхүүн хоёрын хооронд 20 дахин их өсөлт бий болсон байгаа байхгүй. Засгийн газрын худалдаа авалт төр. Тэгэхээр энэний цаана бол хувийн хвшлээс бол маш хэмжээний бараа бүтээгдэхүүн худалдаж авч байна. Гэхдээ төр бол өнөөдөр ч гэсэн хувийн хвшлийнхэн хийж болох ажлыг төрийн байгууллагууд хийсээр л байгаа. Ялангуяа одоо жишээлх юм бол нийслэл гэх юм бол жишээлх юм бол барилгын зураг зурдаг институт байсаар л байгаа. Энэ бол уг нь бол хувийн хвшлд захиалгаагүй хийлгүүлэл авах боломжтой бараа бүтээгдэхүүн л дээ. Одоо л ялангуяа бүтээн байгуулалтын ажил ихсэж байгаатай холбогдуулаад бол ажил худалдаж авах ажлын одоо худалдаа авалт бол маш их нэмж байна. Ажил гэдгийн заалтад нь бол бидний бүтээн байгуулалтын ажлууд явагдаж байгаа шүү дээ, тий. Зам байна, барилга байна, эмнэлэг сургууль байна. Бүгдээр ингэ барьж байгаа энэний заалтад бол хувийн хвшлээс одоо ажил хэлбэрээр худалдаж авч байна гэж ойлгох хэрэгтэй. За Монголд бол та хэллээ хууль нь батлагдчихсан. Мэдээж дотор нь стандартууд байгаа. Тэрийг мэдээж Монголынхаа нөхцөл тааруулж бас нэмж очирсан зүйлүүд байдаг баг. Таныхаар энэ стандартууд нь хангалттай байгаа юу? Эсвэл гүйцэтгэл нь хангалттай байгаа юм? Маань хийгдэж байгаа ажил үйлчлэгээ тендерийн ажлууд чанар муутай болоод байдаг нэг юм үзэгдэл байгаа шүү дээ, тийм ээ. Энэ дээр та юу гэж харж байна? Энэ хууль номдоо байгаа тийм үү хэрэгжилтэндээ байгаа.
Ерөнхийдөө бол яг худалдаа авах ажиллагааны процедурын талаас зохицуулсан хуулийн зохицуултууд манайх бол ер нь тийм муу биш. Нэлээд сайн гайгүй эрх зүйн орчин бүрэлдэсэн гэж ойлгодог. Гэхдээ бол эрх барьж байгаа үеийн эрх баригчид гэж хэлээ да тий. Сүүлийн одоо 2000 оноос 2012 оны хүртэлх хугацаанд барьж ирсэн энэ одоо худалдаа авах ажиллагааны хуулийн хүрээнд л ирж штэ би тий. Энэ эрх баригчид бол энэ хуулийг аль болохоор хэрэглэхээс цааргалаад одоо юу гэдэг нь зам ёсны хөгжлөөр нь явуулахаас татгалзаж ирсэн тийм төр зураг бол ерөөхдөө харагддаг. Жишээлх юм бол худалдаа авах ажиллагаанд өрсөлдөөн бол хамгийн чухал. Яагаад гэвэл өрсөлдөөн байж компаниуд биенээс илүү санал ирүүлдэг, өрсөлдөөн байж үн буурдаг, үн буурны үнийн эрэхтэй бол татвар төлөгчдийн мөнгийг хэмнэх боломж олдож байгаа. Энэс бол татгалзах хандлага бол байнга цугалтсаар л ирсэн. Зарим тохиолдолд одоо жишээлх юм бол шууд гэрээ байгуулах зохицуултыг хуулинд нэмж оруулж өгөх гэх мэтлэнгээр бид нар худалдаа авах ажиллагааны суур зарчмуудыг бол эвдээл буцаж оруулаад тий хөгжлийнхаа замаар л явж явах шиг байна л да. Нөгөө талаас бол яа харахгүй худалдаа авах ажиллагааны суур зарчим бол тэр стандартууд гэдэг цааталт нь. Монгол улсын стандартын түүх бол маш сонирхолтой л да. Ялангуяа 90 оноос хойш өмнө нь бол бид нар бол бүх салбарт ГОСТ гэдэг одоо Оросын боловсруулсан стандартуудыг мөрдөж явсан. Ирсэн. 92 оноос хойшоо бол зарим салбарт ялангуяа гадаадын хөрөнгө оруулалт нэмэгдэхийн хэрээр бол тэр стандартыг одоо олон улсын нийтээр хүлээн зөвшөөрсөн стандартад нийцүүлж авч явахаас өөр аргагүй байдалд орсон. Тэгэхээр биднэрт бол ГОСТ стандарт, ISO-гийн олон улсын стандартууд, дээрээс нь бол MNS гэдэг үндэсний стандарт гэдэг ингээ гурван өөр стандартын дунд одоо бид нэр шилжилт хийж явж ирсэн гэж ойлгож байна л да. Тэгэхээр бол бараа бүтээгдэхүүний чанарын цааталт нь ажил үйлчилгээч байсан чанарын цааталт нь бол тодорхой стандартууд байдаг. Одоо бүр орчин үеийн стандартууд бол үйл ажиллагааны менежментийн стандартууд байгаа тийм. Ажлыг яаж хийвэл энэ ажлыг одоо чанарын шаардлага хангасан гэж үзэх юм бэ гэдэг стандартууд хүртэл бий болцсон нэвтэрч байна тодорхой салбаруудад. Тэгэхээр бид нар худалдаа авах ажиллагаанд бол энэ стандартуудын алийг баримтлах ёстой юм бэ гэдгийг нэг мөр шийдэх ёстой. Хэдийгээр одоогоор ГОСТ стандартыг шаарддаггүй ч гэсэн бид манай үндэсний стандарт бол олон улсын стандартаас тодорхой түвшингээр доогуур. Олон улсын стандартыг шууд нэвтрүүлэх гэхлээр бас тодорхой хэмжээний биднэрт чадвах цаг хугацаа хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр аль алийг бид нэр энэ яг шилжилтийн гэж хэлэх юм уу энэ үедээ бол зөв залруулад олон улсын стандартад нийцхийг ирмэлцэх хэрэгтэй. Жишээлх юм бол хүнсний салбарт гэхэд өнөөдөр бол тодорхой улс орнууд бол хүнсэн дээр тавьж байгаа стандарт Япон ч юм уу Америк ч юм уу тий. Жишээлх юм бол Америкийн нэгдсэн улсын хөдөө аж ахуйн амнаас баталсан стандартууд гэж өмнө ярьжсэн тий. Энэ байна. Японы хүнсний чанарын стандарт гэж байна. Энэ бол олон улсын стандартаас дээшээгээ давцсан стандартууд байна. Тэгэхээр үндэсний стандарт бол олон улсын стандартаас дээшээгээ илүүд гарсан нөхцөлд үр ашигтай байдаг. Олон улсын стандартаас доор байгаа үндэсний стандарт гэдэг бол зүгээр бидний өрсөлдөх чадварыг байхгүй болгож осуулруулж байгаа юм хүчин зүйлтэй. Тэгэхээр худалдаа авах ажиллагааг бүхэлдэн цогцоор нь харах юм бол энэ зүгээр л хин нэг нь ашиг олох гэж бизнес хийж байгаа, хин нэг нь өөртөө хэрэгтэй бараа бүтээгдэхүүнийг худалдаж авч байгаа төдий зүйл биш байгаа. Цааталт нь бол жишээлх юм бол энд бол бүх одоо энд оролцогч талуудын чадварыг бэхжүүлдэг, хөгжлийнхэн зүй тогтолцоог бий болгодог. Ялангуяа сүүлийн үед яригдж байгаа доктортой хөгжлийн үзэл баримтлал бол худалдаа авах ажиллагаагаар дамжиж хэрэгжиж байна гэж хэрэгждэг гэж үндсэндээ ойлгож байна. Тэгэхээр бол бид нар бол худалдаа авах ажиллагаа тендер гэдэг процессыг нэг ашиг олох гэж байгаа тал нэг юм худалдаж авах гэж байгаа тал хоёрын хоорондын харилцаа төдийгээр ойлгоно гэдэг бол хэтэрхий баг хүрээнд харж байгаа л хэрэг юм гэдэг. Одоо Азаар Монгол сүүлийн үед олон гадны компани орж ирж байгаа. Тэдний тавьж байгаа шаардлага стандартууд мэдээж үндэснийхээс гадна олон улсын стандартыг шаардж байгаа шүү дээ Монголоос. За энэ нэг талаас давуу талтай юм тийм бид нар бас өөрсдөө чадваржуулах боломж гарч ирж байна гэж би ойлгож байна. Таны хэлдгээр одоо ГОСТ-тай, MNS-тэй олон улсын стандартыг холилдоод яваад байгаа процесс бол буруу юм аа гэж ойлгож болж байна. Тий. Яг уу бид нар бол худалдаа авах ажиллагааг төрийн болон хувийн хвшнэ гэж бас хоёр тусад нь авч үзэх хэрэгтэй л дээ. Төрийн худалдаа авалт бол яалтчгүй тэр тухайн улсын засгийн газрын тавьж байгаа гаргаж ирж тавьж байгаа шаардлагын дагуу явагдана. Хувийн хвшлийнхээ өөрсдийнхөө шаардлагыг өөрсдөө боловсруулж явж байгаа. Тэгэхээр одоо бол манайх засгийн газрын худалдаа авалт бол хувийн хвшлийнхнийгаа гүйцэхгүй байгаа. Яагаад тэгэхээр гадаадын хөрөнгө оруулалтад жишээлх юм бол оюут толгой төслийг ярил л да тий оюут толгой төслийн худалдаа авалтад тавигдж байгаа шаардлага бол маш өндөр түвшинд тавигдж байна. Тэрийг бол дотоодын компаниуд хангаж чадахгүй байх гэсэн гомдлол нэлээд гарч байгаа дотоодын компаниудын зүгээс эцсийн бүлэгтээ зүгээр эрүүл ухаанаар харах юм бол яагаад энэ компаниуд Монголын компаниуд
оюу толгойн тавьж байгаа шаардлагыг хангаж чадахгүй байгаагүй л бид нэр тэр стандартыг үндэсний худалдаа авалт, засгийн газрын худалдаа авалт төр мөрддөггүйтэй холбоотой. Хэрвээ засгийн газрын худалдаа авалт олон улсын стандартад үндэслэгдээд явагддаг байсан бол дотоодын компаниуд тэрэнд хүрэхийн тулд өрсөлдөх чадвараа нэмэгдүүлсэн, чадвараа сайжруулсан байж чадах учраас оюу толгой төр Английн, Америкийн компаниудад өрсөлдөж чадах байсан. Одоо бол оюу толгойн тавьж байгаа стандарт бол засгийн газрын стандартаас хамаагүй өндөр. Тэгээд манай хуулийг мөрдөх шаардлагагүй болохоор олон улсын стандартыг бид нараас хүсэж байна л да. Бид нар бол үнэхээр өрсөлдөе гэсэн хүсэл тэмүүлэл ирмэлцэл байгаа бол энэ стандартуудыг хангахаас өөр арга байхгүй. Энийний цаана бол маш том өөрчлөлт явагдаж байгаа шүү дээ. Тэгээ гаднаас нь харахад бол магадгүй гадны компаниуд давуу тал болгоцсон юм шиг тийм дүр зураг харагдаж болох юм. Гэхдээ бол үнийн хэрэгтээ бол бид нар энэ стандартыг хангаж чадсанараа хинтээч өрсөлдөж чадах тийм чадвартай болж байгаа. За жишээлбэл танай компани Perfect Solution зөвлөгөө одоо саний үйлчлэгийн дотороо зөвлөгөө өгдөг компани юм. Би сонссон, ойлгосон Rio Tinto компани зөвлөх компаниар тендерт нөрөө шалгарсан байгаа танай компани тийм үү. Тэгээд энэ шалгах процесс танах Монгол компани шүү дээ. Тэгээд тэдний стандарт шаардлага тавигдсан байгаа. Яаж энийг даван туулбаа, юу өндөрлөлтэй байсан бэ? Яг хөө зөвлөх үйлчилгээ бол өөрийн гэсэн нөгөө одоо судалгааны ажил хийж байгаа бол ямар арга зүгээр хийж байгаа, ямар баг бүрдүүлэх гэж байгаа, бид нар гэрээ хэрэгжүүлэх ямар чадвартай гэх мэтлэнгийн суур шаардлагууд бол байгаа. Энэгүүгээр бид нар өрсөлдөж чадахгүй учраас бол мэдээж энийгээ сайжруулахын төлөө бол өнгөрсөн хугацаанд ажилласаар л ирсэн л дээ. Одоо ганц Rio Tinto-ч биш бид нар Францын компаниуд, Английн компаниудтай хамтарч ажиллаж байна л да. Тэгэхээр олон улсын байгууллагууд ч гэсэндээ ажиллаж байна. Тэгэхээр энэ байгууллагуудын тавигдж байгаа шаардлагуудаас өөр оюу толгойн тавьсан Rio Tinto компаниас тавьсан нэг шаардлага бол эрүүл мэндийн аюулгүй ажиллагаа байгаль орчны стандартууд байна. Энэ бол миний мэдж байгаагаар Монголын зах зээл дээр захиалагч одоо бараа бүтээгдэхүүн авч байгаа компаниудын тавьж байгаа шаардлагуудаас хамаагүй өндөр юм билээ л дээ. Тэгэхээр энд нийцхийн тулд бол бид нэр одоо ч гэсэндээ тодорхой хэмжээнд яг уу ажиллаж байгаа, хамтарч ажиллаж байгаа боловч энэ шаардлагуудыг хангахад бол бид нар дахиад хугацаа хэрэгтэй байна л гэж харж байгаа. Жишээлх юм бол бид нэр хүрээлэн буй орчинд одоо сөрөг нөлөө үзүүлэхгүйгээр ажлынхаа арга барилыг, тэг үйл ажиллагаагаа зохицуулдаг, тэрэнд суралцсан гэдэг бол энэ бол маш том өөрчлөлтийг авчирч байгаа. Тэгээд жишээлх юм бол нийт ослын ер нь хэдэн хувь нь хаана гардаг юм бэ гэдэг аль хэзээ судалсан байна тий. Жишээлх юм бол бид нар бол компьютерийн ард зугаал ажлынхаа офисынхаа өрөөнд ажиллаа хийдэг хүмүүс бол ослын талаар бидний санаанд хизээж буудаггүй одоо нэг ач холбогдолтой гэж авч үздэггүй хүчин зүйл ч. Тэгэхэд бол Rio Tinto компани зүгээс юу гэж харж байгаа нэ вэхээр та нар аюулгүй ажиллагааны манай дүрм журмыг дагж мөрдөх хэрэгтэй. Яагаад бид нар офс дээр суудаг гэж би гайхаад асууж байгаа байхгүй. Тэгсэн чинь нийт ослын 50% нь ахуй хэрэглэн магадгүй офсын орчинд гардаг. Тэгэхээр та нар энэ одоо жишээлх юм бол бид нэр цахилгааны холбогч байгаа шүү дээ. Компьютер нэг RZ 2-ын дунд нь тавьж уртцагч байгаа шүү дээ. Тийм. Энийний утас нь ил байж болохгүй гэдэг шаардлагыг бид нар тавьж яах гэдэг бол үнийн хэрэгтэй бол бидний хөгжлийн дараагийн ирэмбэнд авчрахад одоо түлхэж үзүүлж байгаа том хүчин зүйл гэж харж байгаа л да. Тэгэхээр ер нь бол бид нэр тодорхой стандартууд бүх нийтээр дагаж мөрдөх заашгүй шаардлагатай гэдээ хүлээн зөвшөөрөгдсөн тийм. Наад захын хэм хэмжээг бол бид нар үйл ажиллагаанд нэвтрүүлж авч явж явах хэрэгтэй гэсэн ийм ихтгэл үнэмшилтэй байх хэрэгтэй болоо гэж бодож байна л да би бол. Ресторан танилцуулж байна. Европын сонгодог уран барилгын дүр төрхийг шингээсэн Liberty танхим. Францын сонгодог уран барилгаас сэтвэлэн чулуун мозаик, сонгодог хэлбэрийн арк багнуудыг хослуулан уралсан Celebrity танхим. Үйлчлүүлэгчид хосоорон ирж цэлгэр уудам цонхны дэргэд тухлан сууж үйлчлүүлэх боломжтой Noble танхим. Английн эртний сонгодог хэвшинжийг хадгалсан VIP хэлбэрийн үйлчлэгийг санал болгож байгаа Royal Lounge Embassy ресторан таныг хүрч байна. Төрөөс зарлж байгаа бүх тендерүүдийн шалгуур үзүүлэлт буюу үнэлгээнийх нь ихэнх хэсгийг хямд үн гэж зүйл эзлээд ах шиг харагдаж шүү дээ. Барууны компаниуд би ойлгож байгаа хэлбэрээр бол үн их чухал нөлөө эзлэх байх шиг байна. Тэр компани менежмент за сайн эрүүл ах уу бусад аюулгүй байдлын стандартуудыг бидрээс их шаардж
байгаа юм л та. Энэ манай улсын зөвхөн өмнө дээр одоо чинь хамгийн хямдах юм бол чанар муутай л ууж таарах гэдэг шүү дээ. Тэгээд ингээд бүх зарласан тендерийнхэн тэр зам барилга энэ тэрийг нэг харахаар үндэнд харуулаа хийсэн юм шиг харагдаад байт юм л да. Энэ дээр одоо өөрчлөлт хандлага байна. Ер нь бол засгийн газрын худалдаа авалтан дээр ч гэсэндээ яг одоо хямд үнэтэйг нь авч байгаа гэж ойлгож болохгүй. Энэ бол гүйцэтгэлтэй холбоотой гарч байгаа магадгүй алдаа завхрал. Эсвэл одоо эрх зүйн орчноо зөв ойлгоогүй хүмүүсийн хандлага байгаа гэж бодож байна. Би бол ер нь бол одоо Power of Choice гэдэг тэр сонголтын хүч гэдэг ном байгаа л да. Milton Friedman гэдэг хүний бичсэн. Тэр ном дээр тэр хүн бол ингэж хэлж байгаа. Бол альва бараа бүтээгдэхүүнийг сонгоход онлын хувьд бол хүн чанар үн гэсэн хоёр хүчин зүйлийн одоо харьцаан дээр сонгодог. Тэ одоо жишээлх юм бол энэ ямар чанартай, ямар үнэтэй юм гэдэг дээр үндэслээд тухайн бараа бүтээгдэхүүнийг авах уугүй гэдгийг сонгож байгаа шүү дээ. Харин энэ бол бидний одоо жишээлх юм бол би одоо цалингаа өөрийнхөө цалингаар орлогоор амаагүй тийм тодорхой бараа бүтээгдэхүүн худалдаж авлаа гэж бодъё л да. Жишээлх юм бол би за гутал худалдаж авахар шийдвэрлэе хэрэгцээ байна тийм надад гутал худалдаж авах гэж байна. Магадгүй би хамгийн өндөр үнэтэй гутал авч болно тийм $1000 гутал худалдаж авъя тийм. Эсвэл би $100 гутал худалдаж авъя. Энэ хоёрын хооронд асар их ялгаа байна да тийм. Гэхдээ энэ бол миний хийж байгаа сонголтын хувьд бол зүв гэж байгаа. Яг тэгвэл би $1000 гутал худалдаж авсан ч гэсэн хамгийн зөв сонголтыг хийсэн, $100 гутал худалдаж авсан ч гэсэн хамгийн зөв сонголтыг хийсэн гэж байгаа байхгүй. Яг тэгвэл энэ орлогыг би өөрөө олсон, энэ гутлыг би өөрөө өмсөх гэж байгаа учраас. Өөр тохиолдлуудыг авч үзье. Жишээлх юм бол хин нэг надад зүгээр мөнгө өгөөж дуртай гутлаа авав тий. Тэгвэл би магадгүй би өөрийнхөө олсон орлогоор бол $500 ч юм уу $400 гутал авахар байна л да тий. Орцсон орлогоор өөртөө зориулж авч байгаа. Тэгвэл хин нэг нь надад зүгээр мөнгөний үеж гутал худалдаж аваагүй би шууд $1000 гутал авч байгаа байхгүй. Яг тэгвэл надад үнийн хүчин зүйл нь чухал биш. Би мөнгөний төлөхгүй тэр мөнгийг би олоогүй учраас бол үнийн хүчин зүйл чухал биш. Надад бол чанар нь илүү чухал болж байна тийм үү. Тэгвэл би өөр хин нэгэнд өөрийнхөө мөнгөөр гутал худалдаж авч өгье гэж бодсон л да тий. Тэгвэл магадгүй би $100 гутлыг худалдаж аваад. Яг тэгвэл нэгэнт тэр гутлыг би хийхээс бол чанарын шаардлага нь бол тийм чухал биш. Надад үнэн чухал болж эхэлж байна тийм үү. Тэгвэл худалдаа авах ажиллагаа гэдэг бол үнийн хэрэгтэй юу юм бэ гэхээр энэ мөнгийг би олоогүй миний мөнгө биш байдаг. Засгийн газрын мөнгө тий. Нөгөө талаар нь тэр бараа бүтээгдэхүүнийг би хэрэглэх гэж байгаа биш байдаг байхгүй. Тийм учраас бол би магадгүй хамгийн хямд үнэтэй гутлыг аваад хамгийн өндөр үнээр хамгийн чанартай гутлыг гэсэн ихтгэл үнэмшлийг төрүүлэх сонирхол бий болд юм шиг байгаа гэсэн тийм асуулт байгаа байхгүй. Тийм учраас бол худалдаа авах ажиллагаа гэдэг бол цааталтаа авилгалд өртөг эрсдэл маш өндөртэй үйл ажиллагаа. Яг тэгвэл худалдаа авах ажиллагааг хариуцж байгаа зохион байгуулж байгаа субъект хэн байхаасаа үл шалтгаалаад хамгийн хямд үнэтэйг нь аваад хамгийн өндөр үнэтэйгээр нь авсан юм шиг сэтгэл төрүүлээд дундаас нь ашиг олох сонирхол байна. Тэгэхээр энийг бол бид нэр сонирхлын зөрчлөөс өөрчлөлт сэргийлэх арга замаар л бид нэр бий болгож чадна. Энэ талд нь энийг яаж хөдөлгөх вэ гэвэл нэг талд нь бол хууль байх хэрэгтэй. Бүх процессыг маш сайн зааж өгсөн хууль эрх зүйн тодорхой орчинтой байх шаардлагатай болж байна. Нөгөө талаас хувийн сонирхолтой этгээдүүдээр энэ ажлыг хийлгүүлж болохгүй. Миний төлөө ажиллах уу, гэр бүлийнхаа төлөө ажиллах уу гэдэг асуултан дээр хизээ нэгэн цагт ирнэ. Энийг бол бид нар сонирхлын зөрчил гэж үзээд энэс урьдчилан сэргийлэх ёстой. Хэрвээ таны гэр бүлийн хүн чинь ийм бизнес хийж байгаа бол давчлаараа танд ажиллахгүй байх ёстой. Хэрвээ чамд өөр сонирхол байгаа бол тэр чинь манай үйл ажиллагаатай зөрчилдөж магадгүй. Тийм учраас бол энийг бол ажилуулахгүй л байх хэрэгтэй. Ийм нөхцөлд ажилуулах юм бол үр дүнгийн гарцны дараа нь би алдагдлал хүлээснийхаа дараа тэнд одоо юу гэдгийг тэр хүнийг магадгүй зүгээр тэр хүн хэдийгээр шудраг хүн байсан ч гэсэндээ тэр одоо өөр хоёр өөр сонирхолтой үйл ажиллагааг нэгдүгээр байлгасныхаа төлөө одоо буруу алхам хийхэд түлхэж чад түлхэж болж байгаа байхгүй. Тэгэхээр үр дүнгийн гарсныхан дараа хин нэг нь шорон руу явдаг шүүхээр шийдүүлдэг биш. Тэр ажлыг хийлгүүлэхгүй байх нь бол бидний гол зорилго л доо. За энэ сүүлийн орон жил таны ярьж байгаа тэр сонирхлын зөрчил, завхрал, хэл хахуул энэ тэрийг одоо яривал нэгдүгээр дуусахгүй, хоёрдугаарт нь ойлгомжтой би эргэлзэхгүй байна. Гэхдээ одоо цаашдаа яах вэ гэдэг асуултан дээр бол одоо энэ тендерийн асуудлыг нэг шийддэг шинэ төрийн зарчим гарч ийн гэж би ойлгож байгаа. Тэр тусдаа агентлаг байгуулагдсан биш үү? Энэ агентлаг ер нь хэд дэвшилгүй байна. За түрүүнийхээ яриаг бас дуусчаад мөрөө арай гэж бодож байна. Эхлээд бол яах вэ гэхээр засгийн газрын худалдаа авалтанд бол ер нь бол худалдаа авалт гэдэг юм
итгэл үнэмшилтэйгээр тэр процедурууд бол юу гэж шаарддаг вэ гэхээр эхлээд тодорхой хэмжээний чанарын шаардлагыг хангасан байх хэрэгтэй. Тэгэхээр энэ чанарын шаардлагыг яаж зүүнлж болно да? Зарим хэсэг нь одоо жишээлх юм бол бид нэр тодорхой стандартуудыг тавихгүй юм бол энд бол хувь хүмүүсийн одоо үзмжээр хандах тийм боломж нэгдэж байгаа. Тэгэхээр бид нар ISO TED гэдэг стандартыг байрна, энэ сертификатаар баталгаажсан байх хэрэгтэй мэтлэнгээр бүх стандартаа зааж өгч чадж байгаа бол хувь хүний үнэлэмжээр одоо үзмжээр хандах боломжгүй болно шүү дээ, тийм. Тэгэхээр энэ шаардлагыг хангацсны дараа бол үнээрээ өрсөлдөх ёстой. Яг гэвэл энэ шаардлагыг хангацсан компаниуд саналаа хариулсан бол энэс бага үнэтэйгээ сонгох ёстой байхгүй. Яг гэвэл энэ татвар төлөгчдийн мөнгийг хэмнэж байгаа учраас харин тэр үнээр дан үе хямд үнэтэйгээ сонгож яах гэдэг бол үнэ эрэхтэй бол мушгингуй үйлсэн, эсвэл одоо хэрэглэхээс татгалцсан, эсвэл буруу ойлгосон тийм нот харагдаж байна гэсэн тийм дүр зураг харагдаж байна. За дараагийн тэр асуултын хувьд бол Монгол улсад бол худалдаа авах ажиллагаа аль бие усаар зохион байгуулалтаагаар тодорхой дүрм журмын дагуу явдаг болсноос хойш бол маш олон субъект худалдаж авч байгаа. Эмнэлэг, сургууль, цэцэрлэг, яам, тамгын газар, орон нутгийн засгийн даргын тамгын газар тий сум дээр хүртэл худалдаа авалт хийгдэж байна тий. Тэгэхээр үнийн эрэхтэй бол бид нар яасан бэ гэхээр цоо шин одоо нийгмийн харилцаа руу цоо шин үйл ажиллагаа хинч мэдэхгүй юм ялангуяа мэрэгжлийн үйл ажиллагаа, мэрэгжлийн өндөр түвшинд явагдахыг шаарддаг сонирхлын зөрчилд орж магадгүй тий эрсдэлтэй авилгаанд хүртэх эрсдэлтэй үйл ажиллагааг бол хитрхийн өргөн хүрээнд явуулсан. Одоо ойролцоогоор 5,000 орчим нэгж худалдаа авалт хийж байгаа. Дээр нь бол энэ нэг хариуцсан мэрэгчнүүдийг бид нар бэлтгэж чадахгүй. Хоёрт нь бас нэг том бэрхшээлтэй асуудал бол юу байсан бэ гэхээр худалдаа авах ажиллагааны мэрэгчлэтнүүдийг хольдог, сольдог, дураараа халж сэлгэдэг тий. Ялангуяа улс төрийн зорилгоор эсвэл одоо тодорхой сонгуулийн дараа ч юм уу энэ чадварыг бэхжүүлэх гэж одоо нэлээд хүч хөдөлмөр зарцуулсан энэ хүмүүсийг доор нь халчдаг. Энэ бол цаана дахиад нөгөө авилгалын дүр зураг харагдаж байгаа шүү дээ мэдээж хэрэг тий. Ийм нэлээд харагддаг байсан өнгөрсөн хугацаанд энэ ч бас магадгүй миний одоо харж байгаа зүгээс бол алдаа зах хурлын нэг үндэс байж магадгүй л гэж бодож байна л да. Шинэ хуулиар бол худалдаа авах ажиллагааны хуулинд бол өнгөрсөн жил өөрчлөлт орсон. Өөрчлөлт ороод бол шинээр агентлаг байгуулагдахаар болж байгаа. 2013 оны 1 сарын 1-ээс бол энэ агентлаг бий дагаад худалдаа авах ажиллагааг зохицуулна. Тэгэхээр бол бүх аймагуд дээр нэг ингээ Улаанбаатарт ингээ төв агентлагтайгаа ингээ нийтдээ 20 гаруй том төвлөрсөн агентлаг худалдаа авах ажиллагааг хариуцах гэж байна л да. Энэ бол нэг талаас эрсдэлтэй. Яагаад эрсдэлтэй гэвэл бүх худалдаа авалт бас төвлөрсөн шинжтэй болж байна тий. Нөгөө талаас бас давуу талтай. Ямар давуу талууд байгаа вэ гэхээр худалдаа авах ажиллагааг илүү мэрэгжлийн хүрээнд зохион байгуулагдах болцоо олдож байна. Хоёрдугаарт нь бид нар 5,000 нэгжийг бол хянаж чадахгүй байсан тий. Манай 20 гаруй байгууллагыг бол жишээлх юм бол над шиг сонирхдаг хүмүүс бол нэлээд байгаа шүү дээ. Улсын хэмжээнд худалдаа авах ажиллагааны талаар тодорхой мэдлэгтэй хэдийгээр шууд үйл ажиллагаанд нь оролцдог ч гэсэн хөндлөнгөөс харж байдаг. Энэ хүмүүст бол үнэлт өгөхөд арай их халдвар болж байгаа. Бас нэг том давуу тал бол жишээлх юм бол бичгийн цаасыг техникийн сургуулийн нэг хүн гараад худалдаж авдаг, боловсролын сургууль дээр нэг хүн гараад худалдаж авдаг, засгийн газрын нэг хүн гараад худалдаж авдаг гэсэн бол тэг шаардлагагүй. Тэгэхээр бол энэ бол цааталт нь эдийн засгийн өргөжлөлтийн өргөөж дөр суурилсан одоо давуу тал бий болж байгаа тийм бичгийн цаасыг нэг удаа 10 боодлыг авдаг байсан бол үгүй манай хагас жилийн туршид 5,000 боодол бичгийн цаас хэрэглэнэгээ тендер зарлагдана гэдэг бол үн буурах болцоог бий болгож байгаа юм л да. Өөр нэг давуу тал бол одоо өнөөдөр байгаа сангийн яам дээр байгаа худалдаа авах ажиллагааны бодлогын газар бол бодлогын мэрэгжлийн хяналт тавих чиглэлг нь бол илүү хүчтэй болох гэж бодож байна. Яг гэвэл худалдаа авах ажиллагаанд оролцож байгаа субъект нь тэрийг зохион байгуулж байгаа субъект нь цөөрцөн худалдаа авах ажиллагаа нэлээд том хэмжээнд зохион байгуулагддаг хүмүүсийн анхаарлын төвдөө мэрэгжлийн талаас нь дүгнэлт гаргахад бол боломж нэмэгдэж байгаа болов гэсэн тийм итгэл байна л да. Төхөмтэй. Гэхдээ алдаа завхрал гарч эхлэх юм бол ялангуяа энэ агентлагийн одоо бүтцийн хувьд тэг үйл ажиллагаа хариуцлага хүлээх чадахын хувьд зөв одоо хэрэгжүүлж явахгүй бол энэ бол магадгүй авилгал бүр илүү том хэмжээгээр авилгал авах нөхцөлийг ч бас бүрдүүлж магадгүй. Тэгэхээр эрсдэлтэй байгаа хоёр талтай. Гэхдээ бол бид нар бол шинжилгэлийн зөв чиглэл рүү явж байгаа гэж харж байгаа. Энэ бол тодорхой хугацааны дараа хэн яаж ажиллаж байгаа вэ гэдгээс л хэм марна л та. Таны амжилтын хөдөж Монблан.
Одоо бидний тод жишээ ярил л да замын тендер шүү дээ. Одоо хамгийн проблемтай асуудалтай чирэгэл учруулдаг. Тэр нь юу вэ гэхээр жил болгон зам барьдаг, дараа жил нэвдэрчдэг ийм л дүр зураг Монгол ер нь бол Улаанбаатарт харагдаад байна. Тэгээд өнөөдрийг хүртэл нарны зам гэдэг 10 жил явсан ганцхан замаа дахин шийдэл тэрэн дээр чөлөөтэй дураараа явж ирлээ. За бусад зам бол зам дээр одоо донцлогын дүүрчдэг хаачаад төвчрээ үсгээд байгаа асуудал байна тийм ээ. Тэгэхээр энэ ямар стандартаар явдаг юм бэ? За мэдээж нөгөө хахуулын аваад өртөг багтаал очдог байлгүй. Тэгээд одоо ярил л да одоо ингээд шинээр ингээд Япончууд сайн зам бариад байна. Эсвэл арай хүүт орны хүмүүс манай Монголд таарсан зам бариад магадлал өндөр шүү дээ тийм ээ. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байна гэхээр одоо ч юм би сайн зам барья гэдэг гадны компанитай нийлээд шийдвэл энэ төсөв хэр хүрэх вэ гэж би асуумаар байна. Одоо чинь одоо бол хаашаач энэ муу зам тааруулах төсөв өгчдөг ч юм уу мэдэхгүй байна. Хэрвээ сайн зам барья бид нар эрүүл сайн зам барья гэж шийдээд гадны компанитай нийлээд ажиллавал бид стандарт нь орж ирнэ. Манай стандартаа хэлсэн хүрэхгүй байж магадгүй олон улсын стандартыг авч орж ирв. Тэгээд ингээд бүх замуудыг нэг 10 жилийн настай, 20 жилийн настай болгоё гэж тооцвол одоо энэ шинэ хууль, шинэ бүтэц зохион байгуулалт төсвийн бодлогын хүрээнд бол төсөв хүрэх. Ер нь бол худалдаа авах ажиллагаа бол би түрүү хэлсэн. Энэ бол зөвхөн нэг хоёр талын нэг нь ашиг олгож байгаа, нэг нь хэрэгтэй юм хийлгүүлж байгаа төдий зүйл биш ээ. Энийний цааталт бол жишээлх юм бол доктортой хөгжлийг яаж одоо байгаль орчинд, нийгэмд, бизнест, эдийн засгийн өсөлтөнд те яаж одоо эргээр нөлөөлдөг болох вэ гэдгийг бол худалдаа авах ажиллагааны дүрм журмын хүрээнд зохицуулж болдог. Бүр одоо дээр нь бол жишээлх юм бол бид нар бол өөрсдийнхөө тоогоон дотор амьдралыг харахаас илүү магадгүй арай жоохон өргөн дэлхий дээр юу болж байна те ядаж харах хэрэгтэй байх л та. Одоо жишээлх юм бол зарим улс орнууд бол худалдаа авах ажиллагааны шаардлагууд дотор бол жишээлх юм бол бүтээлч юу вэ гэж асууж байгаа. Креатив гэж хэлж байгаа юм л да. Тэр одоо жишээлх юм бол цэцэрлэгийн барилга барих гэж байна гэдэг тендер зарлж байна л да. Хоёр компани санал харуулж байна тийм. Та хоёр бүтээлч зүйлээрээ бас өрсөлдөх ёстой шүү гэж байна тийм. А нэг нь бол энэ бол одоо жишээлх юм бол одоо яа бидний одоо шаардахгүй байгаа шүү дээ. Одоо магадгүй эрчим хүчний хэмнэлттэйг энэ бид нар авч үзэхгүй л шүү дээ өнөөдөр. Тэгэхэд бол тэд нар гаднах дизайнераа ямар байна тийм юу н одоо хүний сэтгэлийг татам юм хийж байгаа наа чинь тийм. Жишээлх юм бол энэ барилга чинь гаднах орчинтойгоо зохицож байгаа юм уу тий гих мэтлэнгэр өөр юмнуудыг бид нэр шаарддаг болсон. Тийм маш өндөр түвшинд чарж байна тий. А тэгэхээр бид нар бол яг хөр ийшг л явах хэвээр бид нар бол бидний амьдралын нэг хэсэг бараа ажил үйлчлэгээ гэдэг бол бидний амьдралын үндсэн хэрэгцээнүүгээр л тодорхойлогдож байна шүү дээ. Тэгэхээр бидний энэ амьдралын чанарыг төр захиалж яах нь, хувийн бишэл захиалж яах нь гэдгээс үл хамааран энийг яаж бий болох вэ гэдэг нь бидний туйлын чухал асуудал байна. Тэгэхээр өнөөдрийн гарч байгаа асуудлуудыг за жишээлх юм бол зам дээр бол Япончуудын барьсан зам яагаад 10 жил болоод эвдэрэхгүй байгаа юм бэ те. Монголын компани барьсан зам яагаад барьсныхаа маргааш дүүр усуулт юм бэ гэдэг асуултанд бид нэг мөр хариулахын тулд эхлээд энэ оролцогч талуудын сонирхлуудыг зөв тодорхойлох хэрэгтэй. Бизнесийн компанид оролцохдоо ашиг олох гэж оролцож байна уу? Эсвэл үнэхээр зам барья гэж оролцож байна уу те. Захиалагч тал нь бас зам барьж хүмүүст одоо юу гэдгийг магадгүй улс төрийн үнцийг олох гэж байна уу? Эсвэл үнэхээр бидний амьдралын өдөр тутмын хэрэгцээг хангаж яадаг удаан эдлэгээтэй хэрэгцээний шаардлага хангасан тийм замтай болъё гэж хүсэж байна уу гэдгээс их юм марж байгаа. Яг гоо замын компаниуд бол төсөв баг байна. Зургийнхын дагуу байсан чи юм болсон. Зөндөө проблемуудыг хэлж байгаа. Засгийн газар болохоор замын компаниуд хариуцлагагүй байна. Тендер гэж балайм зөндөө хугацаа авах юм баг өгөөд хэлбэлчүүл амар гих мэтлэнгээр бас юм тавьдаг. Миний зүгээр сүүлийн үед олж мэдснээр бол Монголын автозамын салбарын хөрөнгө оруулалтын нэгжид ногдох хэмжээ юм. 1 км замыг барих зарцуулж байгаа хөрөнгө оруулалтын хэмжээ бол нөлөөнд өсөж байгаа. Энэ бол магадгүй бүс нутгийн хэмжээнд өрсөлд түүц хэмжээнд ирчихэж байгаа болов уу гэж бодож байна би бол. Тэгэхээр бол зам бол хямд үнэтэйдээ бол биш байна те. Үнэхээр бид нар оролцогч энэ бараа бүтээгдэхүүнийг бий болгож байгаа оролцогч талуудын хүсэл эрмэлзэл одоо тэрэнд хандж байгаа хандлага нь ямар байгаа юм бэ гэдгээс л хэм хамаарч байна гэж бодож байна л да. Одоо жишээлх юм бол манайд бол яаж яах гэхээр ус зайлуулах шугамыг нэг бол зурхгүй байна.
нэг бол зургийнхын дагуу барихгүй байна. Яг тэгвэл зам дээр ус тогтоод байна тий. Тэгэхээр бид нар энийг бол худалдаа авах ажиллагааны дүрм журмынхаа хүрээнд шийдвэрлэх бол бүрэн боломжтой. Худалдаа авах ажиллагааны нэг сул тал байдаг. Энэ бол шинэ технологиг нэвтрүүлэхдээ маш удаан. Одоо жишээлх юм бол худалдаа авах ажиллагааны тэр техникийн тодорхойлолтуудыг яаж боловсруулах юм бэ те бараан дээр ажил дээр үйлчлэгийн дээр яаж боловсруулах юм бэ гэхээр өмнө зах зээл дээр байгаа хин нэгний хийж исэн зүйлсүүд дээр суурилж ийм шаардлага хангасан бүтээгдэхүүнийг авна гэдэг болохоос биш цоо шинээр гарч ирж байгаа нэг энэ авахд бол маш төвөгтэй зохицуулалтын хувьд ялангуяа манай хууль бол энэ дээр бол маш их уянхтан биш манай хууль бол маш хатуу хуультай тэгэхэд бусад улсаар жишээлх юм бол бид нэр Apple-ийн гар утсыг одоо iPhone-ыг одоо жишээлх юм бол бид нэр гарч ирэхээс өмнө ийм бүтээгдэхүүнийг авна гэж бол мэдэхгүй байгаа шүү дээ тий. Гэхэд бол хувийн хвшлийнхэн бол тэрийг зохион бүтээгээ санаачлаа зах зээл дээр нийлүүлээд хүмүүс тэрийг шууд худалдаж авч байгаа байхгүй. Худалдаа авах ажиллагаа бол энийг Apple-ийн бүтээгдэхүүнийг гарч ирэхэд нь худалдаж авч чадахгүй. Дүнгийн гарч ирэхэд нь худалдаж авч чадахгүй. Магадгүй Apple гараа дараа Samsung-ийн Galaxy гарсны дараа тэдний харьцуулсан үзүүлэлтээр нь тулгуурлаад ерөнхийдөө нэг иймэрхүү гар утас аав шүү гэж тендер зарлах бололцоотой болдгоор бол маш сул талтай л да. Гэхдээ бол Европын орнууд Япон тэр юм өндөр хөгжилтэй орнууд бол яаж яах вэ гэхээр энэ шин технологиг яаж худалдаж авч болох вэ гэдэг худалдаа авалтын процедурын боломжуудыг бол нэгдсэн баг хуулийн дээр эрх зүйн орчин дээр одоо жишээлх юм бол эрчим хүчний хэмнэлттэй барилга гэдэг бол хүндрэлтний айгүй чухал одоо барилгын салбарт бол маш чухал асуудал тооцогдож эхэлж байна л. Тэгэхээр эрчим хүчний илүү хэмнэлттэй барилга барих тэр одоо юу гэдэг шин технологиг шингээсэн тэр хувилбараа бид нарт ирж санал болгож чаддаг тийм процедурыг бид нар юуны өмнөөс бий болгох хэрэгтэй. Барилгын салбар тэр чигээр норм ба дүрм гээл одоо социализмын үед боловсруулсан тэр юмнаас одоо бид нар бүрэн одоо шинжил чадаагүй байна. Одоо жишээлх юм бол барилгын салбарт бол бидний баримталжсэн ГОСТ стандартын тэр норм дүрмүүдийг бол 90-ад онд одоо жишээлх юм бол манай стандартын байгууллагуудын чадах сул байгаа нь л харагдаж байгаа юм л да. Хятадын одоо барилгын компаниуд өөрсдийнхөө зураг төслийг авчираад манай стандарт болгоцсон биз дээ тий. Тэгэхэд газар хөдлөлтийн одоо идэвхжлтийн бүс одоо цаг агаарын нөхцөл байдал тий эрсдэс уур амьсгал гээд зөндөө олон бид нартай нийцэхгүй юмнууд байгаа. Энэ бол манай барилгын салбарт ороод ирсэн л гэж байна тий. Тэгэхээр хувийн хвшлийн барилга барихтаа бол олон улсын стандартыг мөрдөж байна. Засгийн газар худалдаж авахтаа магадгүй тэрүүгээр нь худалдаж аваад явжлаа. Тэгэхээр энийг шинжилнэ гэдэг бол маш их хугацаа шаардаж байна. Хэрвээ бид нэр энийг шинжилээд үндэсний стандартыг бий болгох нь илүү их хугацаа шаардаж байгаа бол зүгээр л тэр олон улсын мөрдөж байгаа стандартыг авах хуулаад авчвал яасан юм бэ гэдэг хувилбарс байгаа. Тэгэхээр бид нар энийг ямар бүтээгдэхүүн худалдаж авах гэж байна тэрийг зөв тодорхойлцоод боломжуудыг нээж өгөх хэрэгтэй. Тэгэхээр одоо жишээлх юм бол зам дээр бол бидний хэрэгэлдэхгүй нарны замыг барьсан технологи манай стандарт биш гэдээ бид нар тендер зарлахгүй байх хэрэгтэй юм. Эсвэл тийм зам барья гэж санаачлаг гаргаж байгаа компанид нь туршилтын журмаар ч гэсэн боломж олох хэрэгтэй гэдэг бол бидний тулгымцсан асуудал байна л да. Тэгэхээр энэ бол цаашаас бидаас мэрэгжлийн үйл ажиллагаа явуулдаг агентлаг байгууллагатай тэрхээр бас арай бас нэг зөв чиглэл рүү явах болов гэж бодож байна. За ерөнхийдөө манай нэвтрүүлэг ингээд өндөрлөж байна. За ямар ч байсан зөв хөтлөгч миний хувьд хүсэхэд бол ядаж хөгжиж байгаа тийм ээ. Энийг зааварсан зам одоо жишээ нь ингээд гадны хооронд бол ингээд бүр ингэж штэ. Технологи, шин технологи, инновац хэрэг нэвтрүүлснээр нь сонгон шалгаруулж штэ. Тэгээд одоо бараг л зам жил болгоо сайжраад байгаа байхгүй юу. Тэгэхээр манайх зүгээр л чанартай зам л ирчихэлтэй гэдэг үндсэн проблемоос салж чадаагүй штэ. Тэгэхээр энэ дээр ядаж энэ проблемоос салж ядаж нарны зам шиг замтаал ихний ээлжинд болчих. Дараа нь тэгэл цэцэг навчтай өөр халддаг молдыг замч байсан болно шүү дээ. Тэгэхээр энэ асуудлууд ингээд шатараатай явах байхаа гэж найдаж байна. Зүгээр ихний ээлжинд бол Монголд өнөөдөр тэр нормал төвшөнд очимоор байна. Тэгээд танай компани болвол энэ тал дээр зөвлөдөг компани. Тэгээд би таныг бол юу гэж харж байгаа гэхээр ямар ч байсан Монголоос олон улсын стандарт Rio Tinto гэдэг их том компани олон улсын стандарт мөрддөг хатуу чанга. Тэгэхээр энэ компанитай хамтарч ажиллаж байгаа зөвлөх компаниар ажиллаж байгаа гэдэг зүгээс нь харах юм бол бас бусад одоо тендерийн хууль дүрм бодлого дээр бол илүү төлөвцтэй санал өгөх магадлал өндөртэй тийм сайн компани гэж ойлгож байгаа.
Ер нь бол би юу гэж хэлэх гэж байна гэхэл танай компанид амжилт хүсэх гэдэг байна. Тэгээд амжилт хүсэх гэж байна. Өөрөөр хэлбэл танай компанидаас хүмүүсийг хамтарч ажилласаа гэж бодож чинь, хүсэж чинь бас төрийн байгууллага энэ төрийн байгууллагын бодлогот бас өөрийн зөв хүмүүнийг оруулаасаа гэж хүсэж байна. Болж өгвөл мэдээж энэ стандарт хяналт одоо хамгийн хэцүү асуудал бол зөв хүнээ тавьж зөв юм хэлэх л байгаа шүү дээ тийм ээ. Бусад бүх юм байна. Дэлхийд байна. Авил хэрэгтэй тийм ээ байна. Хин томилогдоод хин нэг хийх вэ гэдэг нь аюул чухал. Зүгээр одоо энэ засаг төрөлхийн зүгээр л найдаж чинь одоо хийгээсэй гэж бодож байна. Танд ингээд манай нэвтрүүлэг өндөрч байгаатай холбогдуулаад миний асуугаагүй асуулт гэсэн зүйлийг байвал ярьж болох. Ер нь худалдаа авах ажиллагааны нэг маш чухал хэсэг бол хяналт байдаг. Яаж худалдаж явж байгааг нь хяндаг, юу нийлүүлснийг нь хяндаг, чанарын шаардлага хангаж гэнэ үгүй гэдгийг нь хяндаг. Энийг бол хэн хийж чадах байгүй л мэргэжлийн хяналтын газар хийж чадахгүй. Энийг бол хянах сонирхол бүхий субъектүүд л хийх сонирхолтой байдаг угаасаа. Жишээлх юм бол автозамын хяналтыг бол мэргэжлийн хяналт юм уу, автозамын хяналтын газрыг төрийн байгууллага хийх сонирхол чадахгүй. Ихэнх улс орнууд бол энийг бол хяналтын мэргэжлийн байгууллагууд гүйцэтгэж байна. Энийг бас анхаараасаа гэж бодож байна. Дээр нь яг манай компанитай холбоотой нэмж хэлэхэд бол манай компани дээр одоо нэг шинэ төсөл явж байна л да. Одоо 10 дугаар сараас бол бид нар хөрөнгө оруулагчдад уулзалтаа зарлаад Монгол улсад худалдаа авах ажиллагааг барааны үед зөвхөн барааг худалдаа авахт нь тусалцаа үзүүлдэг бие даасан институт болох гэж хичээж байгаа. Энийг бол 3 цэцгэдийн гүйцэтгэх худалдаа авах гэж байгаа. Одоо худалдагч худалдаа авагч тал хоёрын хоёулынгийнх нь оролцоогүйгээр бие даасан мэргэжлийн үйл ажиллагаа явуулаад одоо бараа бүтээгдэхүүнээ манайхаар дамжуулаад авах болцоотой тийм систем хийж байна л да. Ер нь логистикийн маягийн. Тийм, логистикийн маягийн. Одоо жишээлх юм бол ингэж яах гэсэн үг л дээ. Одоо маш олон компаниуд зах зээл дээр гарч ирээд бүгдээрээ бичгийн цаас худалдаж авдаг тийм. Бүгдээрээ бараг жижиглэнгүүнээр нь худалдаж авдаг. Нөгөө нийлүүлэгч талнаас нэлээд хэдэн компаниуд хоорондоо өрсөлдөж байгаа, жижиглэнгүүнээр өрсөлдөж байна. Бид нар бол яг үгээр 300 компани нэрийн өмнөөс тендерийн зарлалчээ. Тэгээд компаниуд ирүүлсэн саналын 300 компанид манай байгуулсан гэрээн дээр үндэслээд худалдаа авах болцоог нь олгож яах гэсэн үг л дээ. Тэгээд цаашдаа бол бид нар нэг засгийн газрын худалдаа авалт руу оруулаад яг засгийн газрын худалдаа авалтаа өрсөлдөх гэж хувийн хвшлээс өрсөлдөе гэсэн санаачлага байгаа юм л та. Тэгээд нэлээд том төсөл явуулж байгаа. Тэгээд тийм. Бүгд нь бол хувийн хвшилчээ төрч бай ялгаагүй тийм. Мэргэжлийн газраар дамжуулаад худалдаж авах. Хямд өртөгтэй чанар сайтай худалдаа авалт хийх боломж нь үүсэж байна гэж бодож байна. Тэгж ойлгож байна. Ажиллагаа багтаа. Тийм. За танд амжилт хүсье баярлалаа. Манайд хүрэлцэн сонирхолтой өрнүүлсэнд. Ахмад үзэгчдээ манай өнөөдрийн бизнес to бизнес нэвтрүүлэг өгөр өндөрлөж байна. Анхаарал тавьж үзсэнд баярлалаа.